өмнө цаанаа манай dark gem-ийн 7-р оны дугаар бэлэн болцсон байна. Тэгээд энэ 7-р оног гэрлэн ярьж байна. Тэгээд манай дөлгөөнөө ажил ихтэй амжихгүй байгаа болохоор тэгээд миний өс дээрэс нь хоолоо жоохон суутсан болохоор энэ 7-нгийн ха хэрэгээ арай жоохон богдохын хэрэг авч сонгож бэлцсэн байгаа. За энэ хэрэг нь 1998 оны 8-р сард яг шин семестр эхлэх үеэр болсон. University of Florida-гийн сурагчд болох одоо 1-р оны 2 болох 17 настай Кристина Паул ба 18 настай Соня Лаас нар 8 дугаар сарын 23-нд ойрын байдаг дэлгүүр болох Walmart руу яваад ойр зүйн хэрэг болох цулсыг авчаад дотор байранда эргэж ирсэн. За ингээ байж тал Кристина гээж аах хоёр нь охиныхоо дотор байрн нөөж орсныхаа дараа цочлж очих нь гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэгээд охин руугаа яаж нээж ийж нэгэд залх гэсэн боловч охин нь юусэн утцаа автгүй тэнгүүт нь нэг санаа зовхгүй одоо нөөд сууж байгаа болохоор завгүй байгаа юм байлгүй тегээд нөх юм бодохгүй шууд явж очитоо гэд 3 өдрийн дараа боيو 8 дугаар сарын 26-нд дотор байран дээр нь очиод хаалгагийн тогссон чинь хинч хаалга тайлдгүй гэрлэнч унтраастайсан тэгэхэр нь ээж аав нээж дэшээ явсан юм байх та машин байнау гэд хаарсан чинь машин бас машины зогсолт дээрэ бэжсэн Тэнгүүтэн л лээж аван шуу сандраал цахтаа дуудаад цахтаа чигсэн шууд хаалгагийн нураагад орсон чинь харамсалтай нөхцөл бол аль хэдийнэ үхсэн байсан. Охтুদের байгаа байдлаас ажиллахад алуурчин охтুদের гэрлүү ихлээд нуузараасаа орч доо давхар д untж байгаа Кристина Карчад дараа нь дээшээ гарч Сонигийн өрөөнд орч орон дээрээ унтж байгаа Соник амийг нь скотчор скотч дот 20 удаа ухтгалж алсан. Амиг ин скочтсан байсан болохоор өндчжсэн Кристино ол юуж сонсчаадаггүй бах. Тэгээд Сонигийн хоёр гараар нь дүрэн хотгоны шарах байснаас үзүүл одоо өөрөөгөө алуурчнаас нélэн их хамгаалах гэж үзсэн. Тэгээд алуурчан Сониг өгснээ дараа орны хөл хүртэл нь хоёр хөлнөөс нь чирсэн. За тэрийг яг яаж мэдсэн бэ гэхээр хоёр гар нь толгойнхын дээр яг хөлнөөсөө чирүүлсэн мэт байрлалтайсан. Тэгээ дээрэснээ цогц цэг бол дөрмжилсан маягтай, сексийн байрлалтай болгоод орход явцсан байсан. За дараа нь до тхортивон дээр унтчихсэн Кристинаг ол даарсан. Кристинагийн амыг болон гарыг скотчоор наагаад маш их ирцгийгээр хүчнээд дараа нуруу руу 5 удаа хутгалдж алсныхаа дараа эмхтэй хөвхнийг олхорох тасалж аваад одоо өөртөө дурсаг болгох гэж кармандайгээ авч явсан. Аму Сониатай айллахын цогцыг дарамжсан маягтай сексийн байрлалд оруулад явсан. Тэгээд явхынхаа өмнө галзуух руу н ороод нэг ширхэг банан итчээд а бас усанд орчоод гарч явсан. Зэ цагтаа нар охтуудын гэршд орж ирээд хэд хэдэн сонин зүйлийг ажилсан нь гэвх юм бол Кристинагийн биений хажууд алчуур болон саван байснаас үүдэлтэй Алуурч энэ Кристинаг альчаад бийг ол угаасан гэж үтсэн. Яаг гэх юм бол хүчнэнс гэсэн нотлоогоо одоо бодвол үрээн шингэнээ угаасан. Кристинагийн хувцс хутганы зүсүүлсэн ор мөр байсаас үзвэл хувцстай байхад нь гар хүлэгэнд боож хувцсыг нь утгаар зүсэж тайлсан. Цагтаа нэр ихэндэ алуурчин хулгай их гэж орж ирээд булмар зааштай хүчнэнс гэж таамгласан ч гэрээс нь нэгч зүйл алга болоогүй. Тэнгүүт нь магадгүй одоо огтдын нэг нөх нь Наад зал ухаартаад ингээд алдсан байж магадгүй гээд оختуудын ээж аг болгох найзуудтай нь ярьсан ч отов тэднэр нь нэгч тийм хүн байхгүй гэж хэлсэн. Цагтаагийнхан хэд хэдэн таамаг гаргахсны эцэст ер нь оختуудыг цураал алурчаалсан байх гэдэг дээр тогтсон. Яагаад гихээр одоо нэгтгээр оختуудыг ивгүү байралтайгаар тавьсан. Хоёрт цогцыг одоо эрмдэг зэрмдэг болгсон жишээнх юм бол өхний толгойн зүссэн, гуравт хүчнэнцэн гэдгээр Юренлэл хүн аллах дуртайдаа ингэж алж цугаагаа гаргасан байна гэд мөн дахин ямар төрлийн аллах гарах байх таамаглаад байж ítэл 8-р сарын дараа 18 настай Krista <imitation> Hoht гэдэг охин аллах боллоо гэсэн дуудлаг цагатад иртэв. За Krista Hohten Sans Serif гэдэг коллежид явдаг цагатай газарт бичэг баримт дэнзэлдэг ажил хийдэг байсан. За тэгээ 8-р сарын 27-ны 10-ны 12 цагт ажилтаа ирэх гэсэн чийхрэхгүй болохоор н цагтаа нэр одоо шууд гайхад одоо тэр хоёр авт чий аимшигтай аллах гараадсэн шээ тэгэхэр нь бас энзенмөри юм болчоогаа даа гэж шууд бол кристагийн гэрлүүнд явж оцсон. За тэгээд очиод халыгийн догссон чий хинж тайлахгүй тэгэхэр нь байшингийн нойр хавар гэрэл тусгаад нэгчэж явжгаадаг яг хашааны төмөр нь яг нэг хүн бүдрээд онц юмшиг морицсан байсан. Тэгэхээр н цагатанар цаашаа гэрлээ тосаогаад үтсэн чинь шилэн хаалга нонгоцсон болон одоо төлхөөрний нүхэн хүн хүчээр орсон юм шиг өвтрцэн байсан. Тэгэл хаалганы жоохон доошоо харсэн чинь хүсгэн доороосөө дээшээ ингээд нэг жоохон тал онгоцсон байсан. Тэнгүүт нэг цагатан шууд дөрүн хөлжогоод шилэн хаалгаар харсэн чинь криста хойтиг өгсөн байгааг олж хартдаг. Кристалын нүцгэн биеийг орн дээр яг орных нь хөлний хавцаа суусан байдалтай тавьсан бөгөөд толгойн тастаад үүд төсн харуулаад номны шүүгэн дээр тавьсан. Тэгээ кристаал өөрийнхөө биеийг яг ингээд харьц сууж байгаа юм шиг байрлалт байрлууллаа тавьсан. Тэгээ кристалын өгсөн шалтгаан гэвэл нурууныхаа ар тал нэг удаа хутгалуулж өгсөн. Кристина санья хоёрын алсан хутгтай яг адлахын хутгаар хутгаар хутгалж алсан юм шиг одоо шарахтай болцсон байсан учраас цагтаа нар бол яг нэг хүн алсан байна гэж шууд мэдчихсэн. Кристагийн хөхний толгойг мөн л адил зүсэж цогцсны хажуу тавьсан. Криста хүчнөдөж хувцыг нь хутгаар зүсэж тайлсан болон үхэд хоронжоо гэсэн дүгнэлттэй. Аа мөн Кристаг эхлээд нуруундэрэг орон дээр нь нэлээд удаа хөвччихсэн. Тэгээд алуурчан дахин ирж Кристагийн биеийг сочаага мэт байралтай болсон. За яаж мэдсэн гэвэл кристалын нуруу надаан хевтснэсээ болоод цус нь бүр ингээ доошогоо урснаасаа болоод өөр өнгөтэй болцсон байсан. За тэгэхээр кристаг алсан хүн нэхлээд орж ирчээд охины хүч өндчдчээд нуруу руу дараа нь хатгалж алчаад орон дээр нь хитэн цаг хевтүүлж цусыг нь урсгасны дараа сүсэн байрлалд оруулаад хөхний толгойн зүсэж хажуудан тавиад толгойн тастад Уртаас нь харсан номны тавир дээр тавиад явсан болж таарсан. Цагтаа нар шууд кристалг олсон ойрол, Гейнсвиллийн их сургуулийн дотор байранд аллаг гарлаа. Цуврал алуурчин хайж өнгөсөн мэдээг аргадаг. Мэдээ гараад удаачгүй байтал маргааш өглөө 23 настай Chase Pauls болон 23 настай Manny Taboado-нар алга боллоо гэсэн дуудлаг ирсэн. Трейси мааны хоёр бол 10 жилээсээ хойш цуг сайн найзууд байсан. Трейсинь хөвчөөнд дэмжигч хийдэг а харин мааны намайг клуб мөг тоглолтог байсан бөгөөд нэг их сургалтад явах гэдгээ мэдээд энэ хоёр бол нэг өрөөө хөслөө цуг амдарах харуулсан. За тэгээд нэг өдөр мааныгийн найзууд нь ойрт юу гэсэн мааны харагтаагүй яасын болтоо гэд эхлээд дотор барьныхын менежер дээр очоод Манайгийн гэрлөө бит хийдик оруулаад өгөөч. Тэгээ манай найз зөрт таг байна. Янзэн бүрээн болсон биш үсттэйгээ шалгамаар байна гэд менежертэйгээ бүгдээрээ нийлээд манайгийн гэрт очиод хаалгыг нь нонгоолгож үүсгэд коридор ол нийл цус болсон. Тэгээ бас яг хаалганыхан тентэн нэг хар цүнх байхаг нь олч хардаг. За тэгээ шууд найз удах тул менежер нь гараад цагтаа удаад эрхийг нь хүлээгээд байж эртэл цагтаа чирж гیشт орж шалгаж үүсгэд нөгөө харсан хар цүнхэнд байхгүй болцсон юмсэн. Тэгэхээр цагцанэр бодох таа болохооро найзууд болон менежер нь одоо мэнийн хаалгыг онгойлгох гээд яг орхожохот алуурчин бол гэрд байсан. Тэгээд хаалга дуурахыг сонсоод шууд айгаад цонхоо тумхэ аваад цонхоор нүсрээ зохтаасан байх гэсэн таамаг гаргасан. Хэргийн газраас харахад чеси эхлээд өрөөндөө орон дээрээ байхдаа алдсан. Тэгээд дараа нь коридор хөртлөй чирүүлсэн. А бас л уур дүрдийн хохорчоттай айлтхан чеси гар хүлөө боолголсон амаа скочдулсан бас хувцыг нь хутгаар тайлсан хүчндүүлсэн тэгэд өгсөн шалтгаан гэх юм бол ар нуруундаа да 3 удаа хутгалуулж өгсөн охины л өвчгийг нь маш хэрцгийгээр тайлсан юм шиг одоо нуруу болон гидснийхэн тэр хаваа шарах болсон а бас мөн доромжлсон маягтай сексийн байрлалтай бол болгоод цогцог бол орхицсан байсан. Цогцыг янз бүр болгоог байсан учраас гадаа хүн ирдээсэн болохоор айгаад одоо шууд цохтаж явсан байх гэсэн таамагтай. Тэгээ алурчны алсын эмхтээчүүд бүгдээрээ намхан, жичгэн биетэй, бор хар өрсттэй, бор нодтой байсан бол энэ удаа эргэхтэй хүн алс нь бол тэр их сургуулт байсан гейнсвил хотын ерөн ул ард эргтэй эргтэй эмхтээгүүх бүх хүмүүсийн айцг төрүүлжсэн. За ингээд нийт 3 өдрийн дотор 5 хүний аминд хүрсний дараа алуурч ан хэсэг аллалга хийхээ болсон. Тэгсэн ч одоо цагтаа нар бол одоо утаггүй аллалг эхлнэ гэж бас бад дисэн тамаглаж ирсэн цагаан нарын олсон зүйлэд гэвэл хохрогчтын гэрийн хаалганууд нь бол бүгд өр шилэн гулгаж хаагдаж нэгтдэг. Тэгээ тэрний дээр алуурчин хаалгаыг хуту болон обьект ашиглаж төгчэйг ол эвдэлж орсон. За тэгээд бүх хаалганууд 8 өдрийн өмнө цэцэрлэг рүү харсэн хаалганууд байсан болохоор алуурчин магадгүй хохрогчтой урьтас харж төлөвлж байж алсан байх гэсэн цагтаа нар ойр хавийн гол, хогийн сав, аой модн дотор алуурчингийн хайсан ямар нэгэн скоч, бээлч юм уу байноугэ тайхад бол юу ч олддоггүй. Тэгээд энэ үед гэнэ суйл хатихан бол маш ихээр сандарч ийсэн, айж ийсэн, ойлгомжтой. Тэгээд бүх бууны дэлгүүрүүд нь бол одоо бүр буугу болтлоо, зарагдцсан. Спортын бараа зардаг дэлгүүрүүд нь бейсболын цохиур гүртэл болж исэн. А бас хүмүүс гэрте байхаас айж цочд буудалд хунжийсэн. Өдөр болгон хотыг тойроод хэдэн зуун цагтагийн машин байнгын бол алуурчин хайгастай байсан. Тэгэд мөн их сургуулийн дахин хид хидэн хамгаалалтын албаны хүмүүсээ авч харуулод бол 24/7 өдөр шөнөг хамгаалалтын албанд гарч исэн. Тэгээд ингээд сургуулийн хүүхдүүдийн дунд алуурчин эмчгэн байсан байх эсвэл дуудлагын пица ургэж өгдөг хүн байсан байх, а эсвэл нэг бол цагтаа исэн байх гэсэн 100 ярануд маш ихээр гарсан. Тэгээд хүмүүсийн хэсэг нь бол бүр цагтаа итгэлгүй болтлоо. 100 яранд итгэжсэн зарим нь мөрдөн байцаагчид бол алуурчин хулгай их гэж орсон боловч баригдсан болохоор а тэгээ хүмүүсийг алсан байх гэж ярилцж исэнч сүултээ яг нэг төрлийн яг нэг аргаар хүмүүсийг алсан болохоор зүгээр л зугаагаа гаргах гэж алж байгаа цуврал алуурчин байна гэдэгтээ тогцсон. Тэгээ зарим хохрогчдын бүр 20 удаа утагсанч зарим нь ута, нэг л удаа аа нэг эмхтэйгийн хөхний толгойг дэсэж авчаад нөгөөтхийг нь яг ягаад тажууд нь үлдэв гих мितिйн асуултууд бол гарч ирж байсан. Цагтаа нар suspect profile гэдэг яг ямар шоу төрлийн хүн ингээд хүмүүсалаад яваад байна гэсэн сэжигтний profile гаргахад цагаан арьстай эрхтээ 26-аас 35 юм уу 36 насны 180-190 см өндөртэй ирүүл чирэг биеттэй ганц бий дунджаар болон дунджаас дээр айкотой ухаантай а маш сайн зохион байгуулалттай цагтагийн талаар мэдлэг сайн юм уу эсвэл өртөн цагтагийн салбарт ажиллаж исэн ямар нэгэн гэмт хэрэг тэр тусмаа хүчтэй хил хийсэн гэсэн цагтагийн бүртгэлтэй маш их өртөө итгэлтэй биеийг гоё цэвэрхэн авчир утдаг тэгээд эмгтээчүүдийг бол маш ихэр үзен яддаг байх магадaltaй а ямар ч шашин шүтлэггүй тэгээд өртөн цэргэд явж исэн нөх биений хүч болон оюуны хаан шаарддаг одоо амархан ажил хийдэг гэсэн ийм хүний профайлыг бол гаргаж ирсэн Гэхдээ энэ бол одоо 100% үнэн биш. Тэгээд яг ийм профайл гаргаж авах хооронд шүүх эмлэг Кристинагийн төрсиг болон үлттэй сан альч хүрэн дээрх ДНК болон Криста Хойтын биен дээрх ТНКг тус тус шинжилж үзэхэд нэг хүний үрэн шингэн болох нь тогтоогцсон. Тактанер Гейнсвил хотод нийт 675 сิจктэн эргэдэчүүдийг цуглуулж бүгтнгээс насуулт болон ДНКг цоглуулсан. Тэгээн онdas цагтаа нэр 18 настай एडвард Тэмпресс гэдэг хэрэгтэй бустаас илөтэйгэр сэжгилжсэн ягад гэвэл एडвард Чейси маны хоёрын амьд эдг байранд амьд эдгсэн тэгээд एडвард Чейси жоохон талтай байсны дээр байрнаасаа бусад баяр хөслөгч нар л ууралсан сүрдүүлсэн цан гаргасан учраас л баярнааса хөөгдсөн байсан. Аа бас Эдурд боллоо да ингэад байнгийн гутхтаа явлаг, байнгийн цэргийн хувц өмсч явчихдаг. Тэгээ дээрэс нь ганцаараа л явчихдаг. Одоо жоохон сонирдууд төрлий хүн гэх юм уу. Аа бас дээрэс нь нэг удаа Эдурд банкнд ажиллаж байсан нэг тайлер охинд чиний арьсийг чинь хуулж чадах хотоо манай гэртээ аа гэж хэлсэн. А бас 8-р сарын 30-нд аллах болохоос 3 өдрийн дараа Эдурд эмээгөө дайрч цоцсон хэрэгээр цагтаа дээр хүртэл дуудагдсан байсан. Эдурдийг шууд цагтаанаар сэтгэц мэдрэлийн эмнэлэгт аваачиж үзүүлэхэд Эдурд бол bipolar disorder гэд Mongolorol хоёр тултай сэтгцийн эмгэг гэсэн онцтой гарч ирсэн. Эмлэкт байх үед цагтаанаар очиж Эдурд дээр асуулт асуудаг нүгэлхийн талаар Тэгсэн чи Эйдурд бол огтуд яаж алуулсан яг яаж цогцос ирэндэг болсон талаар маш сайн мэддэгсэн. Тэхэрн Эйдуртын герт нь очиж нэгцлэг хийхээр болоод оцсон чин Эйдуртын гэр бол маш эвгүйсэн гэх юм уу? Яасан гэхээр яг герт нэг хоёр өрхөн амдирдаг юм шиг нэг хэсэг нь цэв цэвэрхэн, нөгөө хэсэг нь халттар зам а эн тэнгүү хагаархаа эд тогшил гэрэлгүй орчин гэдэг одоо нэг л сонио орчин цагтаа нарыг ухтаж авсан. За да, цагтаа нар Эдуардын гэрээс нотлохой баримт гэхэр нэгч зүйлийг олоогүй боловч маш том хутг болон аптеркны зглуулгыг олоод затлан шинжээчдээр аваачиж өгөхөд бол нэгэнч таардгүй Эдуардын ДНК-г аваад хохирогчтойс олцсон ДНК-атай харьцуулах гэж шүүх юмлөөрөө явуулсан ч одоо энэ үед чинь 1990-ийг 90-ийн үеийсан болохоор бүр хэдэн 7 хоноогоор хүлээхэр болцсон. За энэ хооронд л Эдурд цагтаа дээр хоригчжилсэн тэгээд Тэгэд хэрвээ Шорнгоос гарыг ивэл бүр 1 сая долларын бондыг төлжөж, барьцааг төлжөж гарах болсон. За ингээд 8 дугаар сарын 10-нд Edward D.N.K хүлээж авах оронд Edward-ийн мээгээ зучсан хэрэгээр 22 сарын сэтгэгцийн имлэх тэмдэгээр авдаг. За ингээд 8 дугаар сарын сүүлээр D.N.K-ийн шинжилгээний хариу ирсэн чинь Edward D.N.K юуруусо тарах уу гэсэн болохоор цагдаагийнхан FBI бо yêu холбооны мөрдөх товчонаас тусламж гуйдаг. FBI нь Wickup гэдэг Америка дуртын үйлдэгдэжсэн маш хүнд хэрцгий гэмт хэргийн мэдээллийн сан байдаг. Тэгээ тэндээс Гейнсвиллийн алуурчтай аталхын хүн байна уу гэд хараад үтсэн чинь 8 хүн гарч ирснээс нэг нь бол бүр яг аталхан. Байснаа нь Ливизанагийн Шрэпорт гэдэг газарт 3 өдрийн аминд төрсэн хэрэг гарсан. Дан чин нэрний өл өдсөн нь одоо хүртэл олтаагүй. Тэгээд 1989 он 11 дугаар сарын 4-нд Гейнсвиллийн аллахаас жилийн өмнө буюу 24 наста Жюли Грисм, Жюлиний аав 55 наста Вэлен Грисм, тэгээ 8 наста Шон бүгдээрээ оройгоо хоолоо итгээд байж хахтан хин нэгэн гаднаас дайрж орж ирээд нэг хэр бүлийн горыг бол хөтлөн хутгалж алсан. Тэгэд энэ хутгалж алсан хутг нь гэн сүйлийн алуурчингийн ашигласан хутгтай ижил төрлийн утг байсан. Тэгээ Жюли Грисм бол бор устэй чичгэн бийтэй их сургалт явагдаа. А яг л одоо гэн сүйлийн алуурчингийн хохиролч төстэй. Тэгээ шав болон үйлэн гүрэсэн бол том өрөөнд байх та хатгалуулж өгсөн. Тэгээ жүлээдээ давхарт өөрийнхөө өрөөндөө орн дээрээ алуулсан. Жүлийн биеийг нүцгэлж, мөн гар хөлийг нь скотчоор уйсан, наасан. Жүлийг өгснөхийн дараа орныхаа төгсгөлд биеийг нь тавьж, үсень нь бол маш болгоомжтой одоо гоёор гэх юм уу янзлаад тавьсан байсан. Тэгээд өхлийн шалтгаан гэвэл ар нуруунда 3 удаа хатгалуулж өгсөн жүулийг хүчнэдэч бүх натлахыг барьантаг устгах гэж биеийг нь угаачаад мөнгө жүулийн хувцаг угаалах машинд нь хийгээд явцсан. Тэгж жүулийг хүчнэтхи хажуугаар хид хид удаа хатсан аа бас утгаар цуслуусан байдалтай байсан. За ингээ цагтаа нар нөгөө 675 сежигтөнгүүдэ дахин зоглуулж хин нэгнэн жилийн өмнө л визанаад байсан байноугэд мөрдсөн хооронд цагтагийн хилтэс Флоридагийн дахин өөр нэгэн цагтагийн хилцээс дуудлага ирсэн Бид нар одоо буу зевсэгтэй холғаа хийжсэн нэг хүнийг барьвьчилж авлаа. Тэгээд энэ хүн Уортн Шэпорт, Луизианад амьдардаг байсан байна. Тэгээд энэ хүн Шэпортын хоо цагтаагийн газарт авигаа алах гэж оролцсон хэрэгээр эргэн сурлагдаж байгаа юм байна гэдэг. За энэ эрэгтэй 37 настай Дани Роллин гэдэг өртн хэд хэд удаа хэрэгтөө өгт орж исэн. Тэгээ нөгөө suspect profile гэж сэжигтний profile тал бол баруу бүхэл зүйлийг таарч исэн. За Дани Роллинг нь 1954 оны 5 дугаар сарын 26-нд Лүвизанад төрсэн. Тэгээд Аа Джеймс Роллинг энэ цагтаа байсан бөгөөд Даниг одоо төрсэн цагаас нь эхлээд хүнд хэрэггүй антон, хинж хүсээгүй хахад төрсэн гэх мэтээр хэлж зовоож зоддөг байсан. 6 сартай байхад нь ханаруу хөшгөлсөн. 1 настай байхад нь мүлгэж байгаа нь таалагтгүй байна гэж зодсон. 6-аас 8 настай байх хооронд нь бол 7 хоногт зоалттай 2 удаа зоддөг байсан. 13 настай байхад нь дүүтний цог гавлаад гэрээ хангатаа ингээд зүгээр шууд орхигцэн. Аа дааныг 5 настай байхад нь нэг гүлэг авч тийжсэн боловч аа нь яг дааныгийн өмнө нөгөөгөлгийн зодсоороогад гүлэг бол дааныгийн гарт өгсөн. Джеймс Роулинг ол ганц хөөхтүүдэйч биш бас их нэрэ дайныгийн ээжийг бол байнга зодддог ээж нүхрөө хит хит өгөөд авах гэж хичээсэн боловч боцаа л одоо яах аргагүй нүхэр дээр оччдөг байсан дайны эргэдэд үдэ болсон ч аав нь мөн л дүүг яаж дайныг зодддог байсан шиг яталхан зодддог бүр амьсгалахт нь хүртэл чи одоо ямар тэнэг амьсгалтай юм бэ гэд зодддог байсан гэсэн за энэ бүхтэс болж дайны хит одоо даа амиа орлох гэж үтсэн ч юуreso бүтлгүйтсэн тэгээд 37-наас хуртлаэ дайны автогаа амдаржгаад нэг өдөр тисхэ байгаад автогаа хэрэлтэж дайны буу гаргаж ирээд аавынхаа толгороо нэг тэгээ цэжрүү нэг удаа буудсан дайны аавыгаа үхчлэе гэж бодоод цагтаагаас цогтож явжгааад Флоридад ирдэг. За дайни роллинг ол 10 11 настай байхаасаа ихсүүлээд амтен алч эхэлсэн октодыг цонхоор сэмэрхэн хартаг гээд энэ нь цаашлаад хулгай хүчингийн хэрэг болж өндэрсэн. Дайны гурван өөр мөрдөд зевсэгтэй хулгай хийсэн хэрэгэ шоронд олгороод гарч исэн. Тэхэр нь цагтаа нар гейнсвилл хотод эзэнгүй зевсэгтэй хулгай хийсэн хэрэг байна уу гэд үзсэн чинь криста хойтин зогц олцсон өглөө гейнсвилл нэг банкнд хулгай хэрэг гарсан байхайг олж мэдтээ. Хулгайн сิจгтэнгүүд гэвэл нэг хар Эххтэй нэг шар эрэгтэй, хоёр эрэгтэй бол нийлээд банк дээр амцсан. Тэгээд яг дээр амцчээд цухтаж ахтана цагтаа нар ирж хар эрэгтэйгнь барайад нөгөө цагаан эрэгтэй байх гэсэн чинь нөгөөх нь айн модон руу цухтаад алга болчихорн нөгөө хар эрэгтэйгээс танаа партнэр чи хин юм бэ гэсэн чинь оо Майкл л үү? Майкл Кенэди гэж надаа нэрээ хэлснээс өөр би юу мэдвгүй гэж хэлдэг. Цагтаа нар шар эрэгтэй хоноос айн модон дунд руу Аарч хөсөм боловч эргetéг алдцдаг. Тэгтээ цагтаа нар шар эргetéг хөөж явжгаад модон дунд гал түлсэн гимээр одоо цог унтарсан цоогийг майхан, маск мөн уут дүрэн мөнгийг олсон. Тэр бүх натлаг байрмтуудыг цагтаа нар ол зүгээр л натлаг байрн татгалдаг газраа аваачаад хадгалцсан байсан. За тэгээд тэр банк дээрэмцсэн цагаан эргetéийн ДНК аллах хэсэг хүнийхтэй таарч байгааггүйгээд хам аднаас олцсон маскны тэйнкаг гуравт галлагнаас олцсон чичгээн скочны тэйнкатай тааруулад үзсэн чинь бол яг таарч гээсэн. За тэр дотроос нэг өндөн дээр чичгээн тусал цусыг аваад хохрогчны тэйнкатай харьцуулахад манийгхтэй таарсан. Майхан дотроос олцсон автоорк хэргэн газрын хаалган дээрх автооркны одоо дээ зураастай бол яг таарч гээсэн. Криста хойти доот талын эрэгтний өснө мишокнос олцсон гээд бол зөндөө таталгаа баталгаа байсны дээр Майхан дотроос касеттай чихвч байсныг санаад сонсож үзэхэд Danny Rolling Age 2 хувирта зориулсан дууд мессеж үлдсэн байсан. Дууд мессежэнд би насаараа цагтаасаа цогтаа жоох байхаа. Тэгвэл цогтаахтаач сайн болж гин. Надад битгий санаа зовч намайг өрөвдөөрөө. Би ч том залуу штэ. Өөрөө өөрийг аваа явууч чадна. Угасаа нэг л амсгалахын хооронд л өөхөх тийм жоохон хугацаа 남дирж байгаа штэ. За за би явла. Надад хийх зүйл их байна гэцэн бас нэгэн цагтаа нар гейн сүйлийн аллах болохоос өмнө рекортын байх гэж таамагладаг. За энэ үед Флоридагийн өөр нэгэн цагтаагийн хилтэст Дани Роулинг цэвсэгтэй хулгай хийсэн хэрэгээр баригдсан байгаа штэ. Тэгэнгүүт нь гейн сүйлийн цагтаа нар Дани дээр очиж асуулт асуухад нэг л их дуурж өгөхгүй. Асуулт нь ч хариулахгүй байсан боловч Дани цагтаа нарт гарынхаа хээг өгч цусныхаа дэшнэс өгөөд өнсөн шүтэ цагтаа нарт өгтөө тэ цагтаа нар дайныгаас 20-30 ширхэг дайныгийн доод тал эрэхтний уснаас эрэхтэй ана гэсэн чинь дайны шууд босоод өрөнд одоо таваас зургаан цагта байхад штэ тэгж байхад чинь шууд босоод өмдөө тайлаад хоёр гараараа хоёр хатх дөрөв үсийг зулгаж аваад ширэн дээр тавьсна наач нь бараг тавиад ус байгаа ах шүү гэж хэлдэг ус болон босд ДНКагийн дэй дээжиг шүүх эмтлэгтэр аваачиж хорхогштоос олцсон ДНКа та харьцуулж үзэхэд ол яг таарч гээсэн Danny Rolingд 5 та хүний уртаас төлөлөж алсан 3 хүний хүчнтсэн 3 удаа буу зевсэгтэй хулгай хийсэн гэсэн хэрэгээр шүүхтдэг. Jayden-ка бол тэр үедээ дөнгөж шин технологи байсан болохоор шүүхийн бүрэлдэхүүн болныг л итгэж өхгүй байсан. Тэгэхээр нь цагдаа нар Dannyг үннэ хүлээх хэрэгтэй болж байгаа. Дайны шоронд хоригдтож байгаах то Боб Левэсгээ шоронгийн хоригдолтой найзд бол Боб Левэс бол өөрөө өхлийн яласаа болторч чадсан болохоор Дайны зөвлгөөч юм уу өгөх байх гэж бодоод хийсэн бүх алхлагнуудаа бүх дэлтэлтэйн Боби тэлж өгөөд Би Тэд Бандишэгод толнороо наа тэгээ надад зөвлөч э гэж хэлсэн. А хэрвээ тэд бандаа химбэ гэдгийг мэдвгүй бол одоо зөндөө эмхтээчүүд ялсан цуврал алурч ан. Тэгээд одоо жоохон царайлаг интэрл бейс юмшгүй гоо. Тэгээд царайнаас олоод алтартай одволцсон. За тэгээд шүүх урал болохоос сарын өмнө дайны цагтаа нэрш би өннөө хэлхия. Тэгтээ цагтаа хэлэхгүй. Би эхлээд боби лөөс тэлэн тэгэнгүүт боби цагтаа нэрш хэлнэ гэдэг. Тэгээд ингээд хитэн цаг бобигийн чихэнд юу болсноо яриад а боби харин цагтаа нэрш юу болсныг яасан юм хэлж гээсэн дэйний хэлхэтэй гурван хохрохчтой гэрийн дундалд дуугаар явжсэн ихний аллах болго соня лаарсен кристена паул хоёрыг уолмартад да одоо өрөөндөө чимэглэл энтэр аваад явж хахтанд нь харсан дайны ус яг тэр үетн тэр дэлгүүрт нь байж таарад охтуудыг хараад хөөхн жижигэн битэ хар үстэй охтууд байна гэж дотоо бодоод а Араасан дагч явжгаад хаан амдэртегэнд мэдээд яаж аргах талаар төлөөлгөө боловсруулад оройнулхагаар орсон. Дайни эвлээд нэг давхрын шилэн хаалганы төгсчээ эвдлж ороод Кристинаг диван дээр онтож байхад нь нүлэн ажиглаж гарч зогсож ягоод дээшээ гарч ихэлж сооник алхаар шийдэд дээд давхраас гарч алчаад буцаж доошоо бууж Кристинаг алсан. Тэгээд 8 дугаар сарын 25 он боيو нэг хоногийн дараа Дайни Криста Хойтингерт Монш шилэн хаалгаыг нь хотговт Ортюрк оронголохж орсон. Криста Хойтыг уртаас Хаарч Семерхэ мөрдөж байгаад хаан амдэр дэгинь мэдээд эхлээд тулгаагаар гүштэнд ороход Криста гүштэ байхгүйсэн тэгэхэр нь эртлэн хаалганыхаа ард нөөгтсж аваад өглөөний 11 цагийн үед Криста хаалгаа онгойлоход гүштэ орж ирэхтэн араас нь хүзүүнээс нь багал цууртаж ухаалцсны дараа нь хөл гарыг нь боогоод дараа нь хүчнтцээ тэгээд алсан тэгчээд боцаад айн модон доосын байхнырууга очиж байж байхдаа өөрийнхөө -худ -худ төрүүч Кристагийн гүштэнд орхицсан гэдгээ санаад боцоч кристагийн гэртөнд очиж кристагийн толгойн тастаад номны 52 дэх тавяд явсан. Тэгэд яагаад ийм байрлалтай тавьсан юм бэ гэж асуухад зүгээр л кристаг олсон хүний шоконд оруулах гэж тавьсан юм а гэж хэлдэг. Дараа нь 8-р сарын 27-нд Трейсиг бас л урьтаас мөрдөж байгаад Манитайс ондертегийн мэдээд Трейсийг хүчнэдэхгээд урьтаас Маниг яг яаж алах төлөөлгөө бол гаргасан. За зарим вэбсайт энэ Трейсийг унтчихсэн. Зарим нь дэрн Tracy Даник маний хатгалж байхаг нь хараад өрөөлөг ороод нүгцэн гэж битсэн мэлээ. Гэтэ ямарчл байсан? Tracy өрөөндөө ороод нөөгтөж байхад нь Дайны араас нь орж ирээд хүчтэй далсан. Эсвэл унтчихсан юм уу? Аа харин Shreveport-ийн аа охин ач хүүгын аяллын талаар юу ч хэлээгүй. Харин тэгж байгаа дүн нь мэдтгдэхгүй дээ л гэж хэлсэн мэлээ. Тэгээ да, цагтаа нэр дайныгаас яагаад энэ аллалхуудыг хийсэн гэж асуухад шорон суусан жилийн тоогоор хүн алдах зориглогтой байсан. Боо зевсэгтэй хулгай хийсэн гэдэрэй дайны 8 жил шорон суугад гарсан. Тэгээд шефпортын гэр бүлийг оруулаад яг ингээд 8 хүн алсан болж байгаа. Гэвч хүмүүс бол хэлэхдээ нэг шал хутлаа хэрвээ баригтаагүйсэн бол дайны 8-с жилийн хүн алдах байсан байх гэж ярьдаг. Тэгээ ингээд 1994 оны 4 дугаар сард Дайныгийн өмгөөлөгчд Дайныг сэтгцийн өвчтөй гэж үхлийн ялаас мултрах төлөүлгөөтэй шүүхурал эхэлсэн ч Дайныгаас одоо шүүгч буруутай юу гэж асуухад шууд буруутай гэж хэлэл Дайны ол өргөөч хэлээгүү. Тэгэд өгөө нь буруугүй гэж хэлээд аллах ясан шалтгаан сэтгцийн өвчтөйгөөсөө болсон юмаа гэж хэлсэн бол одоо ядаж үхлийн ялыг авахгүй байх гэсэн магадлалтай байсан. Тэгэд буруутай гэж хэлсэн болохоор 1994 оны 4 дугаар сарын 20нд таагийн яг авч 12 жилийн дараа буюу 2006 оны 8 дугаар сарын 25-нд төхөллийн терэ дэрилж өгсөн. За хамгийн сүүлийнх нь хаоланд данир волен го лобстер гэдгээр хавч нөгөө шөэмхэ сам орхо төмс торт чихэртэй цайг захиалж ийдсэн. Өхөхтэй сүүлчи үгэнтер хилээггүй харин аман дотроо нэг намлаш шиг зөөлүүдийг дуулж хагаад хилж хагаад ойроо 6 цаг 31 минутын үед өгсөн. Дайныг өгснөд дараа цагтаа нар бол Дайныгийн шоронгийн өрөөг цэвэрлж хагаад орон дээр нь reportinguism-ийн гэргуллихник алсан гэдэг хүлээсэн цахав битсэн байсныг нь олсон. За Дайныг өгснөд дараа Janet Frank-г нэг эмэгтэй өөригөөө Gainsville алуурчны халдлагаас амьд гарч чадсан байж магадгүй гэсэн. За яг яасан гээд Дайны эмэгтэйг гэрлөө даярж урж ирээд гарагийг нь гавлах гэж оролцсон боловч бүтэлгүйтээд орон дэн scotch-оор гарыг нь ууяд дараа нүдээг нь таглажгаад өрөөнд нь оруулж хүчнтцэд дараа нойл руу дагуулж урж дахин хүчнтцэд Жэнет дэлхтээ би чамайг шүнжингөө хүчнтцэд дууссаныхаа дараа аалаад биеигч хувцснаа шүгэн тийж орхино гэсэн чинь Жэнет бол маш тайвнаар Данитай ярилцаж эхэлсэн амьдралын талаар ярилцаад ямар хоббитэй гих мөтен зөл асуугаад ярилцжсэн чинь Дани эмэгтэйгээс Хэрвээ би чамайг ингэж хүчндэг байсан бол чи настай болцоо нь гарах байсан нү энэ гэж асуусан. Жанет өөрөө болсон явтал үзэх сонсох дуртай байсан болохоор одоо юу хийхээ мэдчихсэн гэх юм удаа. Тэгээд Дайныгийн үрийн шингэн болсон альчуурыг дараан цагатад өгнэгэд авчулцсан. Дээрэснээ Дайнад, дээрэснээ Дайныгийн гарын хээг нь авах гэж стекант дотор п үртэл аягалдж өгсөн. Тэгэ зөвхөн яагаад энэ юмхтэй цагата дээр Очог ууын мэдгүй ямар ч л байсан гейнс виллийн алгуурчны халдлагаас амьд үлдэж чадсан хэмхтээ. А бас Шейппортод да амьд ут Синди гэдэг эмхтээ Флорида руу аяллаар явж байхдаа ихсрүүл гарсааллахыг сонсоод шууд Дани Роулын аяга ол алсан байх таа гэж бодсон гисэн. Яасан гээхээр Синди Данитай ах Шейппортын хон сүмдэр ахта танилцсан. Тэгээд Дани болохоор Синди Синдиг нөхөр хоёр дээр орой олгон ерөнхийдөө очтгоо тэнгуүтэ очонгоо тал Сэнсэний юм ярьдаг жишээ нэг юм бол би хүмүүс рүү хотдох зох туртай. Тэхингүүтэй л би нэг өдөр Shreveport хотоос явж өөр өөр бүр олон гой хөөрхөн царайлаг охтуудтай хотууд руу явна. Тэгээ тэднийгээ өдөржингүн шүнжэн харна гэж нэг тэмөрхүүм ярьдаг. За тэгэж хэлснэйн сэндэ шууд санаад цагтааруу залгаад Shreveport-осо ирсэн Danny Boyle гэдэг хүнийг та нар шалгаж үзээрэй гэсэн чинь Danny Boyle-ийг энэ хулгай хэрэгэр цагтаа бэрхтсэн байсан. Аа тэгээд энэ Daniil Bologoос үүдэж нөгөө нэг Scream гэдгээр кино өдөөжтэй амьсхийн тэр кино гарсан гисэн. За тэгээ миний энэ хэргийн талаар цоглуулчих адсан. Мэдээлэл нэг ихэр хүн байна. Тэгээд дараа 7 өнөгт бол манай дөлгөөнөө хийх бах. Тэр болтол түр байрштай.